Дэлхийд дахинд 6 хүн тутмын нэг нь өргүүдлийн асуудалтай тулгардаг. Zia Group компани бүлэгт харьяалагдах мис засал, үр шилжүүлэн суулгах шин төв, Бурятийн оршин суугчдад энэ асуудлыг шийдвэрлэхэд туслах юм. Та бүхэн хэдийн эзэмшиж хөгжүүлсэн салбар чиглэлүүдэд улам өргөжүүлээ зогсохгүй байнга урагш тэмүүлдэг. Цаашид юу хийх, ямар чиглэлээр хөгжих бодлого хэрхэн тодорхойлох талаар үргэлж боддог. Үүнийг амжилттай хэрэгжүүлж байна. Бид шинэ амжилттай төсөлбөрт баярлалаа. Zia Group-т жил бүр 1000 гаруй мис засал хийдэг. Энийг 200 гаруй эрүүл мэндийн албан журмын даатгалын хүрээнд үн төлбөргүй хийж байна. Энэ зүүнд эр бэлгээс байна. Үр тогтоох үед. Энэ үе шатанда бид үүнийг эмэгтэйн биед шилжүүлж суулгана. Бурятийн клиникийн госпитальд эмэгтэйчүүдийн өвчин, ерөнхий мис засал, уролог болон бусад чиглэлээр эмнэлгийн тусламж үзүүлэхээр төлөвлөжээ. Ажилтнуудын онцлосноор тус төвд мэргэжилтнүүд болон хамгийн гол нь өвчтнүүдийн тав тухайг хангах бүх нөхцөлийг бүрдүүлсэн байна. Энд юуны өмнө өр хөврөл судлалын лабораториуд мөн сэхэн амьдруулах эрчим тэмчилгээний дасагт шаардлагатай агааржуулалт, хийн хангамжийн тусгай системийг суурилсан. Төвийн сар хүрээ үнэхээр том асар их ажил хийсэн байна. Одоогоор энэ нь үр шилжүүлэн суулгах чиглэлээр үйл ажиллагаа эрхэлдэг алс орнуудын хамгийн том хувийн эмнэлэг юм. Энд Аз гаралтай донорын биологийн материалыг хадгалдаг. Энийг зөвхөн Оросын иргэд төдийгүй ойрын гадаадын орнуудын оршин суугчид ч ашиглаж байна. Хоёр дахь шин шийдэл нь том рентген хаалгааны үрээ юм. Бид Халовын гудамж дахь төвд сарууны бичил мис заслыг цөөн хийдэг байсан бол энд энэ чиглэлийг өргөжүүлнэ. Энэ нь гол төлөв цэргийн тусгай ажиллагаанд оролцож байгаа манай дайчдад зориулагдана. Өнөөдөр Москва болон Оросын бусад хотын компаниуд манайхаас туршлага судлаж, дэвшилтэд технологи нэвтрүүлэхээр ирдэг болсон. Москвагийнхан хүртэл манай ажлыг үзэхээр ирж байхад бус хотын тухай юу хэлэх вэ? Учир нь үр дүн маш өндөр байна. Манайд энэ ажилбарын үр дүн 42% хүрдэг. Энэ бол үнэхээр өндөр үзүүлэлт юм аа. Zia Group-ийн нөхөн үржихийн туслах технологийн дэсгийг Бурятийн засгийн газрын дэмжлэгтэйгээр 2013 онд нээжээ. Тус төв Бурят хөгжлийн тэргүүлэх бүсийн резидент юм. Үйл ажиллагаа явуулж эхэлснээс хойш тус төвийн тусламжтайгаар 4000 гаруй хүүхэд нэмэлтжээ. Ховор онш эмчилгээний асар өндөр төлбөр бол гэр бүл бүр дангаараа даван туулж чадахгүй хүнд сорилт. Ийм эцэг эхчүүдийн түшиг тулгуур нь сайн үлсийн тойрог сан болжээ. Тус сан 5 жилийн хугацаанд Бурятийн хүнд өвчтэй 50 гаруй хүүхдэд өндөр үнэтэй эмнэлгийн хэрэгслийг үн төлбөргүй олгосон байна. Манай хүү Бурятад гипофосфатимын рахит гэж албан ёсоор онцлогдсон анхны тохиолдол болсон. Энэ бөөрийн үйл ажиллагаа алдагдаж бие мохбод фосфорыг шингээж чадахгүй болох өвчин юм аа. Хэд хэдэн удаа төрөл бүрийн шинжилгээ онцлогоонд хамрагдсан. Дараа нь Москвагийн дотоод шүүрэл судлалын шинжилгээ ухааны төв дуудсан. Тэнд тодорхой эмчилгээ санал болгосноор бид сайн үлсийн тойрогт санд халдсан юм аа. Сангийн удирдлагууд эмч олон нийтийн байгууллагын төлөөлөл болон бяцхан өвчтнүүдийн эцэг эхтэй уулзлаа. Өргөдөл гаргаснаас эмээ хүлээн авах хүртэлх хугацааг хэрхэн богиносгох асуудал анхаарлын төвд байв. Бүгд найрамдах улсын эрүүл мэндийн яам болон тус сан хүүхдүүдэд тусламжийг илүү шуурхай хүргэхээр ажлаа уялдуулж байна. Хүүхдэд туслах нь бидний хамтын үүрэг. Төр тус хөтөлбөр улсын баталгаа болон хуваарлсан хөрөнгийн хязгаарын хүрээнд боломжтой тусламжийг үзүүлнэ. Харин сайн үлсийн тойрог сан эмийн хангамжийн асуудлыг шийдвэрлсэн. Тухайлбал оновчтой эмчилгээний эмүүдийг нийлүүлсэн юм аа. Ийм тусламж авахын тулд эцэг эх нь хүүхдийн эмчлэгч эмчид хандан госслогийн захин фраталдаар хүсэл дэлгээхэд хангалттай. Өнгөрсөн онд манай 58 хүүхдэд нийт 821 сая рублийн эм олгосон. Урд нь эмчилгээ нь өвчтнүүдэд хүртээмжгүй байсан нэг хүнд өвчлөлүүд юм. Нөхцөл байдал маш хүнд байлаа. Муковисцидоз, нугасны булчингийн хатангаршил болон бусад нэг хүнд өвчтэй хүүхдүүд өдгөө тус сангийн найдвартай тусламж дэмжлэгт хамрагдаж байна. Хүнд өвчтэй хүүхдүүдийг тогтмол системтэй эмчилгээнд хамруулахын тулд сайн үйлсийн тойрог санг ерөнхийлөгчийн санаачлагаар байгуулжээ. Төсвийн хөрөнгийг эмнэлгийн хэрэгсэл худалдан авахд шууд зарцуулдаг байна. Өнөөдөр тус сан амь насанд аюултай 100 гаруй өвчнийг эмчлэх эм бэлтгэл худалдан авч байна.
Театрын урлаг, загварын үзүүлбэр. Сергей Таюрский 68 наснда ийм хоббитой болжээ. Амьдрал нь ийхүү огцом эргэсэнд тэрээр баяртай байдаг. Өнөөдөр Сергей хувийн театрын жүжигт тоглож, загварын тайзнаа алхаж, киноны дүр бүтээж байна. Тэрээр гэр бүлийнхэн нь энийг зөвшөөрсөн хэмээн инээмсэглэн ярив. Ойр дотных нь түүний шинэ эхлэлийг дэмжиж, бараг бүх тоглолтыг үздэг байна. Би үндсэн мэргэжлээрээ уул уурхай инженер юм. Амьдралынхаа туршид төрөл бүрийн ашигт малтмал олборлох салбарт ажилласан. Харин тэтгэврт гарсныхаа дараа театрын урлагаар хичээлэхээр шийдсэн юм а. Одоо бас загвар өмсгч болж байна. Залуу байхаа нууцсан залуустай харилцах явдал байхаа. Тэднээс ирч хүч авдаг. Залуусыг хараад нуруугаа цэхэлж бие зүү авч явах шаардлагатай болдог юм. Тэдний дэргэд өтөлж доройтсон үгэн шиг харагдаж болохгүй шүү дээ. Харин Галина Осипова 76 наснда загвар өмсгч болжээ. Энэ бүхэн санамсаргүй тохиолдол аж. Эдийн засагчаар ажиллаж байсан эмэгтэй 70 гарсан хойно ийм чиглэлийг сонгоно гэж хинч төсөөлөөгүй. Хэдхэн сарын өмнө тэрээр 50-аас дээш насны эмэгтэйчүүдийг элсүүлэх тухай загварын агентлагийн зар харжээ. 170 загвар өмсгч байсан. Нүүр хувиргагч, стилистүүд хүн бүр загварлах хувцас өмсгсөн. Тэр бүхнийг хараад би үнэхээр гайхсан. Загвар зохион бүтээгч миний хувцсны хэсэг бүрийг засаж тохируулсан. Хувцаа өмсөд харахад хөөх элен зэмээч бас загварлаг байж чаддаг юм байна гэж бодсон. Талент харахад үнэхээр үзэсгэлэнтэй сайхан санагдсан. Одоо Сергей, Галина хоёрын амьдрал нарийн хуваарийн дагуу өрнөдөг. Өчигдөр гэрийн ажил, гэр бүлдээ цаг гаргаж байсан бол өнөөдөр 100 гаруй загвар өмсөгчийг нэгтгэх Осгод томоохон загварын үзүүлбэрийн ээлжид бэлтгэлд оролцож байна. Энд хүн бүр адил тэгш. Оролцогч бүр тайзан дээр зүгээр нэг гарах бус өөртөө итгэлтэй, нэр төртэй алхах ёстой. Манайд хөвчлэн залуу загвар өмсөгчд ирдэг. Эцэг эхчүүд хүүхдүүдэд авчирна. Тиймээс 60-70 настай хүмүүс манайд ирэх нь онцгой сайхан санагддаг. Энэ наснда эмэгтэй, эрэгтэй хүмүүс амьдралдаа өөрчлөлт оруулж, өөр чиглэл сонгон, шин загвар өмсөгчийн хувьар тайзнаар гарах зэрэг гаргаж байгаа нь маш чухал. Одоо тэдний эрэлтч нэлээд өндөр болсон. Загварын агентлагийнхан Сергей Таюрский, Галина Осипова нарын нэгэн чухал чанарыг онцолж байна. Энэ бол зориг гарган ойр дотны хүмүүст нь ихэндээ санаанд оромгүй санагдсан ч амьдралын төлөвлөгөөг өөрчлөх чадвар юм. Тэдний инээмсэглэл, сайхан сэтгэлээс харахад тэд зөв чиглэл сонгожээ. Загварын ертөнцид тэднийг илүү аз жаргалтай болгож амьдралд нь тод өнгө нэмж байна. Хаалгаар ороход цаг хугацааны хонглоор аялж балдар эртний үед очсон мэт мэдрэмж төрнө. Энэ тийм модод хүртэл ердийнхөөс өндөр мэт. Харин тоосхон замыг санагдуулам энэ жимэл орчин үеийн ертөнцийг сануулах цорын ганц зүйл нь. Ой дотор жинхэнэ биш ч ногоон өнгийн үлэг гөрүүлүүдтэй таарч болно. Зөвхөн нэг T-Rex-ийн хэмжээл гэхэд зочдыг гайхшруулна. Диносели хүрээлэн Новоручинскийн суурьнд 2024 онд байгуулагдсан бөгөөд хэдийн өргөжүүлэхээр бэлтгэж байна. Бид бүх ажлыг нэг жилийн дотор хийж амжаагүй. Харин одоо хүрээлэнгийнхаа 2 дугаар хэсгийг байгуулах нэмэлт санхүүжилт авч чадлаа. Шинэ жим дугуйрын үргэлжилж одоо байгаа замтай холбогдно. Мөнгө эрэлтүүлэг суйрлуулж үлэг өрөвлийн шинэ баримлууд байрлуулна. Шинэ жим чухам энд тавигдана. Зам дагуу аллозавр, стегозавр, кулинодромеус тэрч бүхэл эсрэг хэрсний баримлыг харах боломжтой. Мөслийн үеийн энэхүү авраг амьтныг сонгосон самсруу хэрэгвшээ. 1970 онд тус суурьны нутгаас үсрэг хэрсний үлдэгдэл олдсон бөгөөд гавлын ясаг нь орон нутаг судлах музейгээс үзэж болно. Үлэг гөрвлүүдийн бодит хэмжээтэй баримлыг Москвагийн урлаачид хийж байна. Бүтээлд композит материал, эпоксидийн давирхаа болон будаг ашигладаг. Зураачдын уруу ханаар балар эртний амьтад жинхэнэ мэд өнгө төрхтэй болж бодит үлэг гөрвлээс ялгахын аргагүй харагдана. Бүх ажлыг 9 дугаар сарын сүүлээр дуусгахаар төлөвлөжээ. Хүрээлэн өргөжүүлэх ажлыг хот суурингийн захиргааны нэгжүүдийн хөгжлийн газрын дэмжлэгтэйгээр хотын 5 тухтай орчныг бүрдүүлэх үндэсний төслийн хүрээнд хэрэгжүүлж байна. Догчлолтын ажилд 10 сая рубль хуваарлжээ. Хамгийн онцлог нь жимийн 2 дугаар хэсгийг дуусгах ажил эх хонд хэрэгжүүлэх томоохон төслийн эхлэл болно. Шинэ төсөл замын эсрэг талд хэрэгжинэ. Энэ бол жижиг хот түүхэн сэрэнгуудын бүх Оросын уралдаанд ялсны үр дүн юм. Төсөл үр байгалийн археологийн төвтэй холбоотой. Энэ хоёр төсөл нийлж жуулчдын сонирхлыг татах нэгэн маршрут бий болгоно.
Өнөөдөр эзгүй байгаа энэ талбайг баяр ёслол болон суурингийн арга хэмжээний өмнө жил бүр чимгэлдэг. Оршин суугчид тасал болсон энэ газраа тохижуулахыг эртнээс хүсэж байжээ. Анхны орлогоороо бусч хотын 5 тухтай орчны шилдэг төслүүдийн бүх Оросын уралдаанд ялснаар хүсэл нь биелэхээр болсон байна. Тун удахгүй энд модод аврах том байсан цагт хүрээлэн байгуулагдана. Бид энэ сэдвээр маш нэгт ажилласан. Зураг төслийн байгууллагын мэргэжилтнүүд бидний хүсэлтийг сонссон. Анхны үзэл баримтлал бидний санаанд нийцээг учраас өдөр бүр хамтран ажилласан юм. Эцэст нь боловсруулсан төсөл одоо байгаа Dinolesye хүрээлэнтэй уялдаж нэгэн цогц үзэл баримтлалтай болсон. Жухам үний болон энэ бүтээгээр төлөвлөсөн үзэсгэлэнт орчны ачаар төсөл ялсан. Анхны нэлцгай биетэн үлэг өрвөлийн уул мөрнөөс эхлээд орчин үеийн хүмүүсийн түүх хүртэл энд багтах юм. Хүрээлэнгийн тогтчлтын гол сэдв нь хязгаар нутгийн бэлэг тэмдэг, түүх болон хүмүүс байна. Тус хүрээлэн зөвхөн өөр байгалийн оршин суугчид төдийгүй бүс нутгийн зочдын зорин очих газар болно. Тогтчлтын хүрээнд автосамыг асфальтлах, инженерийн шом сүлжээ татах нэмэлт ажлуудыг хийн. Жижиг орон нутгийн талбайгаас эхлээд муниципал нэгжүүдийг маань чанарын хувьд бүрэн өөрчлөх мастер төлөвлөгөө хүртэл хэрэгжүүлнэ. Ерөнхийлөгчийн зарлигт дурдсанчлан хотын орчны чанарын эндгэс 100% өснө гэдэгт би итгэлтэй байна. Тус байгууламжийг эх жил суурин байгуулагдсны өдрөөр ашиглалтад оруулахаар төлөвлөжээ. Нутаг дэвсгэрийг дохижуулж хүрээлэн байгуулахад цагиргаа 50 сая рублийн тэтгэлэг авсан бөгөөд бүс нутгийн төсвөөс мөн 10 сая рублийн дэмжлэг үзүүлсэн байна. Оросын Team Spirit захим спортын баг Dota 2-ын энэ оны гол тэмцээн болох International 2026-д төрүүллээ. Dota тоглоом дэлхийд даяар олон сая тоглогчтой бөгөөд энэ төрөл 20 жилийн түүхтэй. Дэлхийн нийтийн тогтворт өндөр сонирхол тус тэмцээнд ийм их анхаарал хандуулах гол шалтгаан болдог. 6 дугаар сарын 10-нд худалдаанд гарсан тасалбар ердөө 5 минутын дотор зарагдаж дуусчээ. Арга хэмжээний 73 улс бүс нутгийн үзэгчдийг татсан байна. Миний хувьд энэ бол мөрөөдлөө. Бидэнд хятад ирэх гайхалтай боломж тохиосон юм. Харин тэмцээн өөрөө олон улсын цар хүрээтэй итгэмээргүй үйл явдал байлаа. Үнэхээр гайхалтай. Би Dota тоглоод 10 орчим жил болж байна. Үнэхээр их баяртай байна. Бидэнд ийм боломж олгосон Шанхай хотод маш их баярлалаа. Тэмцээнд захим спортын олон арга тоомч хүрэлцэн иржээ. Тэдний олонх нь Шанхайд анх удаа ирсэн бөгөөд хоттой танилцах хүсэлтэй байгаагаа нуусангүй. Би Disneyland-ээр зочилж дэлгүүрх хэсгийг хүсэж байна. Шанхай шүү дээ. Шанхайн тэмцээн ширүүн өрсөлдөөнөөс гадна захим спорт хотын соёлтой хэрхэн уялдан нэгтгэж байгааг тод харууллаа. 7 дугаар сард симфони хөгжмийн тусгай шоу зохион байгуулсан бол Шанхайн томоохон худалдааны төвүүдэд төр үзмрүүд байрлуулжээ. Маа тоглогчдын олонх нь залуус бөгөөд тэд хятад Шанхайн талаар илүү ихийг мэдхийг хүсдэг. Энэ тэмцээн тэдний аяллаа маршрутыг баяжуулах гайхалтай боломж юм. Тэд зөвхөн дурсгалт газруудыг үзэхийн тулд бас дуртай тэмцээнээ сонирхож нутгийн соёлтой танилцахаар хятадд ирдэг. Энэ бол залуугийн амьдралын шинэ хэв маяг. Шанхай хот олон жилийн турш дэлхийн захим спортын төв гэсэн өөрийн дүр төрхийг зорилготойгоор бүрдүүлж байна. Энэ оны эхний хагаст хятадд танхимаар зохион байгуулсан нийт захим спортын тэмцээний 4/1 орчим нь тус хотод болжээ. Мөн захим спортын клубын тоогоор Шанхай улс улсдаа 1-р ордог. Dota 2-ын International тэмцээн хотын хувьд дэлхийн захим спортын тавцанд байр сууриа улам бэхжүүлэх бас нэгэн боломж боллоо. Ухао музейн үзэсгэлэнгийн хэсэгт шуу улсын нийслэлийн магтуугаас сэтвэлсэн шинэ үзэсгэлэн нээгдлээ. Энд зочид эртний Башу улсын ард иргэдийн өдөр тутмын амьдралтай танилцах боломжтой. Үзмрүүдийн дунд зүүн хань улсын үеийн үлгэрчийн саал шаазан баримл болон шуу тойрогт үйлдвэрлэв гэсэн бичгтээ тоосгонууд бий. Эдгээр нь тус бүс нутгийн түүх соёлыг бодитоор харуулна. Мөн зочид
Чиндүүгийн тал нутгийн зургийг өөрсдөө бүтээж, хувийн загвартай ээлж цагтлал хийх интерактив хэсгүүдийг тогтжуулжээ. Бага насны зочдод зориулсан боловсролын тусгай мастер сургалтууд ч зохион байгуулж байна. Би энд анх удаа ирж байна. Түүхийг аливаа зүйлтэй харилцан ажиллаж, өөрөө ямар нэгэн зүйл хийж хөдөлгөж, ажиглан судлах дуртай болохоор энэ үйл явц үнэхээр сонирхолтой байлаа. Зүгээр л музейгээр алхаж тайлбар сонсохоос хавьгүй сонирхолтой юм аа. Эдгээр баримл хэрхэн хөдөлж хоорондоо тулалдаж байгааг хараад гайхсан. Бодитоор харахад огт өөр сэтгэл төрдөг юм байна. Би өмнө нь ийм зүйл огт хийж байгаагүй. Миний хувьд цоо шин бөгөөд үнэхээр гайхамшигтай туршлага байлаа. Энэ зүүн Уухау музей 3 улсын үлгэр арманаас сэтвэлсэн Сичуаны дуурийн уламжлалт хэв маягтай театрчилсан жагсаалыг мөн зохион байгуулж эхэлжээ. Гуан Ю, Жан Фэй болон бусад сонгодог дүр Жинлэгийн эрдний гудамжинд болох тоглолт интерактив хөтөлбөрүүдээр амилж зочдод тухайн үеийн уур амьсгалыг бүрэн мэдрэх боломж олгож байна. Зуны амралт эхэлснээс хойш Уухау музей 3 сая орчим зочин хүлээн авчээ.